нэг карлэд нэг гай байсан шүү дээ. Нөгөө сэлмэнт хөөрхтэй. Сэлмэнт хөөрхтэй, зүрхэн хайр хэрэгтэй. Тэр манай одоо баярагийн нэг анги хөөхтэйсэн гэж байна шүү дээ. Засаа мэн оо. Хороо чи хамгийн амар амт төгчмтэй тоглох болох гэдэг юм пистан. За, ингээд. За. Үхсэн цэцэг одоо юм уу? Үзүүрэн дэж үхсэн шүү дээ. Болиог. Энд юм үчлэн нөтрөл юм биш. Энэ бол үчлэн нөтрөл юм биш. Энэ бол үчлэн нөтрөл юм шүү. You look like an angel. You talk like an angel. You walk like an angel. But I got wise. You're the devil in disguise. Oh yes you are. Devil in disguise. За өнөөдөр Hot Talk-ийн эхний сезний сүүлчийн 2 дугаарыг бичнэ. А өдөрт 2 дугаар шүү дээхгүй. Тэгээд эхний дугаарт нь Mia орж байгаа. Дараагийнх нь болохоор CTS орж байгаа. Oh my I look great. Цэцэгдөөс CTS сарна авнаа. 3 үсгтээ 2 хүн байна. А би Джорджд амар дургу. Red Burger-ээ би чанд амар дургу. Тэгээд CTS чанд амар дургу юм билээ шүү Джордж. Энэ дөрөв 3. Оо 3 өдөр ахна явах. Тэний миши явдгүй өдөр юм аа. Тий. Оо гоор. Яа гада ямар зоо байна. Ямар вэ? Байлэр. Яа гадаст амар. Тэгээд Roblox Pro Player. Цэцэрлэг ажиллаад байгаа тий бас яахан тий би бүр амар би амар соёлцсон шүү дээ ПМ-г одоо хэлэхгүй тэгснээ нэг тэгж явж явж ирсэн аа өөр сууг дээрээ орж ирсэн аа нөгөө кейс опенинг дээрээ зүгээр хараагаад цэцэг төв ороод мечистис цэцэг авна оо яач вэ гоо яах вэ би хэлж байгаа уучлах гэж түүгээ тэмдэглэсэн байлаа тэрийг харуулж ингээ тэмдэглэсэн байгаа шнаа гоё л басна гоё гоё тий Догонд ахчихсан байхгүй. Хоёр цагаан хоёр улаан цагаан. Пиццати маркетинг юм. Мио гэдэг. Мио гэж дууддаг. Тэгээ манай зочин бас Мио. За тэгээ одоо энийг ингээд нэвтрүүлэх дээ. Тэгээд лимон пицца маань юм хаш браунтай. Тэгээ угаасаа мэдж байгаа 1 метр урттай. Чикен бекэнтэй юм төрөл байгаа. Тэгээд бөөнөрөө энэ гэрэлтүүлэгдэхтэй нэр ямар гоё юм те. Би чам халаас бичгүү. Халаас бичгүү өгөө. Энд чинь миний л. За тэгээд найзуудаараа олуулаа 1 метр лимо пиццагаа дээрээ. Энэ ах манай DOP, Director of Photography. За сайн байна уу үзэгчдээ. Тэгээд өнөөдөр манай дугаарт стример, YouTuber Мио үйлчилж ирсэн байна. Reaction channel болгох гол direction биш үү гэж бодож байгаа. Нэвтрүүлэг маань эхний дугаар нь бослаа. Өнөөдөр бичих тэгээд сэтгэл юм. Муухай. Сүүлийн хэдүүл муухай. За тэг гарах. Амхан гэж хэлж байгаа л зү авир ах боллоо. За. За. Хоёр улаан, хоёр цагаан. Тэгээ уг надад тайлбарлаж өгсөн утга юм. Үгцэн цэцэг байна. Үзүүрэн дэж гэдэг үгтэй шүү дээ. Чиний харалт. Ох хөрх. Болио. За эхний хэсэг дууссан. Одоо хоёр луу гарах гэж байна. Тэгээ яаж ийн? Ямар шивнэ? Энд юм хөчлөө нэвтрүүлэг биш. Тэгээ энэ бол хөчлөө нэвтрүүлэг. Энэ бол хөчлөө нэвтрүүлэг биш. Болж байна. Тамбнэйл ихе зургийг авах гэж байна. За дургуй ютубер нь хингэлээ. Red Burger. Стис. Би влог хийж байгаа шүү. Тэгээ юу юм уу? Та хідэн үний багтаа явдээ ер нь Red-ийн юм дээр. Одоо 2 хүн ихтэй. Энэ би сая цэцэг авч өгсөн. Арч цагтаа. Намаг болно хамгийн миний хайртай ютубер нөгөө влог дээр оруулъя гээд. Тэгээд надад болон тийм боломж олцсон. Тэгээд даанч орч чаддаг үү? Тэгээд Red Bull-ийн флагт орчлоо. Амар рендмэр бахан гоё гоё юмстай тараа. Амар юм хүмүүс зогсоож байна. Нэгэн флаг.
Энэ бол оо барэ заслаа да хийхэд. Барэ заслаа юу гэсэн? Барэ заслаа энэ өнөө юу байсан хэвгүй. Мого ингээд амтан зэлгэжсэн хэвгүй. Аа за. Тэрийг нь би ингээд хата гаргацсан хэвгүй. Тэр яг нэг тийм ухуучны тийм өгтөө гэдэг юм лээ. Аа зэлгэж бол тийм гаргасан хүн барэч болтын бол гэсэн хэвгүй. Тэгээд бэлгшээж бодоод хэлсэн. Nice. Тэгтээ бол чи өөрөө гаргаагүй юм ба шүү дээ. Аа. Өөр гаргасан. Чи ямар юу гаргасан? Нэг юу шарсуулт байсан ба. Яг хүүхд энэ эдгэр бол ингээд хүүхд наснасаа яг мөрөөдөж явж байгаа. Маори. Маори. Би ч гэхдээ нэг юм асууя да. Нөө нэг шарсуулт чинь тийм амдэрсэн үү? Хүүхдээ. Уг л алитны төрүүлэг боогоо алдсан байна. Та чи яг зэлгэж яхад ямар ч ашиггүй. Харид ашиггүй. Нэг амт хоол болоогүй шээ. Могоо иймэр ээ. Портрет хийлгээч яг. Хэний царай? Медуса гастай. Гоо яг тийм л дээ. Гэхдээ энэ нэмэгтэй. Харин медуса. Биш. Медуса гэдэг чинь медуса чинь хуучны домог юм байгаас тээ. Энэ чинь ингээ сүлийн үеийн эмэгтэй байгаас тээ. Наад чи яг нэг 6-аад юм. Би өөрсний 6-аад юм омбре байж. Гэхдээ би уул нь хэлсэн бохоо. Андаа чи энэ юу хаврынхаа доотлын эмгийн бити зураараа гэд бити шивчээрээ гэж хэлсэн. Хаврынхаа доотлын эмгийн шивч. Ямар азгүй юм. Пирсингтэй медуса шаач шүү дээ. Чамаг олон юм. За үнийн. За үнийн. Аа за ихний могоо. Энэ ингээ 400. За ихний могоо 400. За. Энэ ингээ юу? А 300. Ааха. 300. А ингээ бүтнээр бол тань сайн хэвч мөнгө зүтсэн бол. Нүг нэ Карл гэдэг нэг гай байсан шүү дээ. Нүг сэлмент хоёрхтээ. Сэлмент хоёрхтээ зүрхэн хайр хэрэгтэй. Тэр манай одоо баярагийн нэг анги өгдөсөн гэж байна шүү дээ. За сайн байна уу? Чи бүр бүлт ирлээ. Логин дээр юу гаячих вэ шүү дээ. Аа яа, дахиад жоохон яах юм шүү. За. Дахиад жоохон яа гэж. Аа. Зурсан бүх төсөөгийн амжилт хүчтэй тоглолт болох гэж байгаа. Хороо чи хамгийн амар амт төгчмтэй тоглолт болох гэдэг юм байна. За. Тэр явшаасаа амт төгчмөнд тоглолт болно. Тэгснээ зөндөөгөө артистад ирнэ. Тэгээд бид бас сая амар лаг дуу байсан сая. Тэр дуу бас таа. Шин дуу юм байна. Тийм тэр сэт. Амар. Alright. Хамгийн хипхоп, хамгийн трэп, хамгийн амар тоглолт биш та амт төгчмтэй болох гэдэг юм байна. Тэр тийм ээ. Энэ салбрааг олно аваарай. Түрүүлээд яг нэг очер үсгэж хэлдэг байхгүй. Крачер усгүнд дэдэл тасалбара төрүүлээд тик цэгээ мэн саваараа 6 сарын 30-нд MPM дээр C 200-ээр тийм миний анхны тоглолт болж байгаа. Ер нь яг би ингээ бүрийн хэмжээнд тоглолт хийж байгаа. Бүх туга дуулж байгаа удаа нэгч байхгүй. Би ингээ сүүлд бодсон чи 20 дугаар тань билээ. Хүмүүстэй хамтсан гол даа. Тэгэхээр тэр дуунуудаа ер нь бүгд нь болох гэсэн. Тэгэхээр ерөө та намаас сонсдог бол манай тоглолтын дээр За хит хөтө зарим харилцаа хит хурдан хөрдөг зарим харилцаа хит өндрөөс унтаг зарим харилцаа хүнд хүндүр зарим харилцаанд би хүмүүс гаралт юм аа. За өнөөдрийн тоглолтлохоор онцлог энэ лайв стример явж байгаа тоглолт байхгүй юу? Аа лайв стрим хийдэг хүмүүсүүдийг авчирсан. Хүнийг авчирсан. Энэ бол хин бэ гэвэл алдарт CTS байгаа. Тэгээд тэгээд өнөөдөр болохоор бас би бол өөрийнхөө хамгийн хайрладаг ютубрээ дуудсан. Тэгсэн чинь даач ирээгүй. Тэгээд бид Red Burger-ыг авчирсан байгаа. Зарим харилцаа хит хурдан хөрдөг, зарим харилцаа хит өндрөөс унтаг, зарим харилцаа хүнд хүндүр,